ямар хэцүү дуу те. Хэцүү. Тийм байна. Ойлгоход хэцүү байна, ойлгуулах хэцүү байна те. Энийг Ариун Баатар нөгөө Итали ажилдаг дуучин урнаа. Тэр хоёр ингээд дуэт дуулдаг. Соёл урлагийн сургуульд байхад нөгөө шалгалт өгдөг шүү дээ үлэр болгонд. Яг тэрэн тэр байгаа юм шиг мэдрэмж төрж байна шүү дээ. Ястаа нөгөө ажил хэвэл дуустальтаа ус хэвэл уустал гэдэг шиг. Үнэхээр одоо бас дуустал нь бол сайн дуула төгсөл итэрийг бол маш гоё барьлаа шүү дээ. Би өгөөлөө. Эвэнт төрөгч жимсний амттай цай бисти